Сайн уу бүгдээрээ. Ээж хувцас өмнө дээр бичлэгсэн. Одоо өөр хувцсан дээр бичлэг хийж байна. Тэгээд гэртээ байна. Тэгтээ би ямар харагдаж байна. Тэгээд би өнөөдөр юу гэх гэхээр өнөөдөр part 2. Part 2 агаа өнөөдөр гоё. Өнөөдөр гоё ямар бичлэг юм гэхээр гэр орох танилцуулна. Тэг гэр ороо танилцуулаад ямар хөдөлгөөнтэй юм. За энэ манай цонх байна. Энэ цонхыг өмнө манай анхны жоо авлаа гэтлээ. Тэгээд манад энэ байна. Энэ бол манай шкаф. Тэгээд манай зурагт байна. Манай зурагт байгаа. Тэгээд энэ дахиад манай хоёр. Тэгээд манай Текиски манай хоёр дуграйцсан. Наартаа тэгээд энэ манай хичээ өрөө. Тэгээ бочлоо байна. Тэгээ энэ манай агагийн өрөө. Агагийн өрөө танилцуулъя. Агагийн юм хөл өрөө энэ даа. Хуцамдраа гэсэн одоо их гэсэн. Чэжл. Тэгээд нэрээ нөгөө үдлэхээ эхлэх мартсан байна шүү дээ. Нар сайн уу, өглөө сайн уу, орой сайн уу? Үгүй юу гэдэг лээ. Өдөр юу гэдэг лээ. Нартай ч юм уу, өглөө ч юм уу, орой ч юм уу ямар хэсэг ороод ирдэ гэж байгаа шүү. За дараагийн бичлэгээр уулзцгаая. Түр баяртай.